Миний агуулхад тавтан морил. Бурхан минь, даашинз чинь таалагдж байна. Баярлалаа. Фрү фрү бид хоёр гэр бүлийн бизнесийнхээ хамтрагчид болсон. Тэр гэр бүл болон загварын тал дээр гайхалтай санаа гаргадаг. Харин энэ хооронд би өөрийн цаг заваа өөрийн хамгийн эрхэм нандин бяцхан Жудиттэй сайн өвөө байх ажилд зориулж байгаа. Миний богжийг үнсэж. Хурдан үнсэж үнс. Яг одоо үнс, хурдал. Нана, та ноён Визел танд сайхан гутал хийж өгнө гэсэн штэ. Аргагүй л миний охин. Хурдан том болох юм аа. Хэтэрхий их ярьлаа. Амаа та түнгээ. Ямар тайч та хоёр асуудалд орсон байна. Бид нэг тал болохоор туслахаар ирсэн юм. Шинэ хувцас, шинэ үнэмлэх. Хотоос гарах унаа цагийн дараа хөдлөнө. Мөн чиний машинд санаа тавьчихсан. Чи буруу ойлгосон юм шиг байна. Шилүүснүүд биднийг болон гимгүү могоог гүтгсэн. Жүди, шилүүснүүд бол алуурчид. Тэдэнд нэр төр гэж үгүй. Тиймээс Тандра тауныг өргөтгснөөр тэд урдынхаасаа аюултай болж байгаа. Эзэмшил газраа тогтоодог амьтад том газрын төлөө юугаач өгөхөөс буцахгүй. Тиймээс тэдний төлөвлөгөөнд орооцолдсон бол та нар үгсэн гэсэн үг. Муурнуудтай тулалдаж болдгүй юм. Явах хэрэгтэй.